Улсын хурлын дарга, улсын хурлын эрхэм гишүүдээ Улаанбаатар хотын цэвэр агаар төслийг хэрэгжүүлэхээр Дэлхийн банктай тохиролцоод байна. Төсөл хэрэгж хугацаанд гэр хорооллын айл өрхийн галлагаанаас үүдэлтэй нарийн ширхэг тоосон зэрэг PM2.5-ыг бууруулах зорилгоор богино хугацаа дарга хэмжээнүүдийг авч хэрэгжүүл тодорхой ахиз сэтгэвчл гаргасан бөгөөд сайн үр нөлөө үзүүлсэн арга хэмжээнүүдийг өргөтгөн цар хүрээ болон ашиг хүртэгсдийн тоог нэмэгдүүлэх зорилгоор Улаанбаатар хотын цэвэр агаар төсөлд Дэлхийн банкны олон улсын хөгжлийн ассоциацаас 12 сая ам долларын хөнгөлтөө зээлийн нэмэлт санхүүжилт болохоор харилцан тохиролцож санхүүжилтийн хэлцээрийг байгуулад байна. Зээлийн санхүүжилтийн нөхцөлөө эргэн төлөвлөгдөх хугацаа 30 жил, үндсэн зээлийн төлбөрөөс чөлөөлөгдөх хугацаа нь эхний 5 жил, зээлийн хүү 125, хөрөнгө нөөцлөн баталгаажуулсны шимтгэл 0.5%, үйлчлэгээний хураамж нь 175% байна. Хэлцээр нь олон улсын гэрээний тухай хуулийн 8-р зүйлийн 8.12 заасны дагуу гадаад улсын болон олон улсын банк санхүүгийн байгууллагаас авах зээлийн ерөнхий нөхцөлийн талаарх олон улсын гэрээ тул улсын хурлаар заавал соёрхон батлуулах шаардлагатай. Иймд Монгол улс олон улсын хөгжлийн ассоциац хооронд байгуулах санхүүжилтийн хэлцээрийг соёрхон батлах тухай хуулийн төслийг хэлцээ шийдвэрлэж өгөх гэсэн. Баярлалаа. За хуулийн төслийн талаарх аюулгүй байдал гадаад бодлогын байгууллагын